Монцам агентлаг мэдээлж байна. Эрүүл мэндийн яамнаас коронавирус халдварын нөхцөл байдлын талаарх ээлжит мэдээлэл өглөө. Энэхүү халдвар улмаас дэлхийн даяар эмнэлэгт 1.7 сая хүн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагийн хугацаанд Оросын холбооны улсад 4774 тохиолдол бүртгэгдэж нийт 62,000 хүн коронавирус халдвар үеийг COVID-19-оор өвчилсөн. За мөн 24 цагийн хугацаанд 42 хүн нас орж энэ өвчний нас оролт 555 болсон байна. За мөн одоо эрхүү мужид 75, Бурятад 163, Алтан бүгд найрамдах улсад 75 хүн коронавирус халдвараар одоо өвчилсөн. За Москвагийн өвчил бол 2,000 тохиолдолоор энэ сүүлийн 24 цагийн дотор бол 22,000 гаруй тохиолдолоор бол буурсан. А гэхдээ бусад хот мужийн одоо өвчил бол нэмэгдсэн байна. Япон, Сингапурт коронавирус халдварын тохиолдлын тоо нэмэгцээр байна. За Сингапур улсад пүрэв гарагт 1037 шин тохиолдол нэмж бүртгэгдсэн байна. За шин тохиолдлуудын 21 нь Сингапурын иргэн болон тус улсад байн горшин суугч. За үлдсэн тохиолдлууд нь гадаадын цагаач ажилчид байсан байна. За тус улсын нийт халдварын тохиолдлын тоо 11,000 гаруйд хүрсэн байна. За үлдсэн нөхцөл байдалтай холбогдуулан Сингапурын засгийн газраас хязгаарлалтын арга хэмжээнүүдийг 6 дугаар сарын 1 хүртэл сунгасан байгаа. За мөн халдварын тохиолдол илэрсэн илрээгүйгээс үл хамаарч гадаадын цагаач ажилчдын дотор байруудад сууж байгаа оршин суугчдыг байрнаасаа гарахгүй бах хөл хориог тогтоосон байгаа. За мөн нийт 46 дотор байрны 18-ыг нь бүрэн тусгаарлалтанд авсан байна. За манай бүсэд мөн Япон улсад халдварын тохиолдлууд нэмэгдсээр байна. Буруу гарагт 430 шин тохиолдол 29 нас баралт тус тус бүртгэгдсэн байна. За ингээд мөн Япон улсад бүртгэгдсэн нийт халдварын тоо 12,000 гаруй болсон байна. За мөн Японд бүртгэгдсэн эмнэлгийн бус зарим нас баралтын тохиолдлуудад нас баралтын шалтгааныг тогтоох шинжилгээ хийхэд шинэ коронавирусын халдвар илэрсэн нь хүн амын дунд шинж тэмдэггүй халдвар тээгчд байж болзошгүй гэсэн одоо дүгнэлтэд хүрэхэд хурж байна гэж мэдээлсэн байна. Эмчлэгдэж байсан Туркийн нэг иргэн эдгэж гэртээ тусгаарлагдахаар гарсан бол Оросын холбооны улсаас ирсэн оюутнуудаас авсан давтан шинжилгээнүүдээс дахин нэг халдвар илэрсэн байна. Сайн мэдээ байна. Нэг хүн эдгэрч гарсан. Энэ бол Туркийн иргэн эдгэрч гарлаа. Мөн идэгснийхаа дараа 14 хоног өөр байрлуу шилжин хянагдах ёстой байсан боловч тэд нар мань өөрснөө санал тавиад хөсвөтөд үргэлжлүүлэн хяналтын хугацаагаа өнгөрөөё гэсэн учраас хөсвөтөд байж хяналтанд байжгаад ингэж идэгэж гарлаа. Одоо гэрийн хяналтанд шилжин орлоо гэсэн үг ээ. За мөн бид бол бас энэ давтан шинжилгээ хийж байгаа хөсвөтөд одоо тусгаарлан аваачсан хүмүүс дээр давтан шинжилгээ хийхэд нэг коронавирусын тохиолдол илэрлээ. Энэ бол бас Москвад сурж байсан оюутнаас илэрлээ. Ингээд оюутнуудын дунд бол Москвагаас ирсэн оюутнуудын дунд бол өвчил нэлээн тохиолдлууд гарлаа гэдгийг та бүхэн бас анхаарах ёстой. Монгол эрдэмтдийн хийж буй коронавирус халдварын судалгааг эрүүл мэндийн яамны санаачилгаар шинжлэх ухааны технологийн сангаас санхүүжүүлэх шийдвэрийг гаргасан байна.